Тэгээд та бүхэндээ Хурд хамтлагийн Бүсгүй хэмээх дууг өнөөдөр заах гэж байна. За, тэгээд бүгдээрээ Хурд хамтлагийн Бүсгүй хэмээх энэ сайхан дууг суръя. За, Хурд Бүсгүй хэмээх дууны заах гэж байна. Тэгэхээр интро, бардаг, дахилт гэсэн хэсэгтэй. За, эхлээд интро хэсэг. За, маш амархан 5 дахь утсыг татаад ля минор аккордыг одоо 4 3 2 дугаар утсаар зэрэг татаад hammer on, дахиад аваад hammer on, аваад hammer on, тэгээд дөрөв дугаар утсыг хоосон татлаа. 2 дугаар даад руу hammer on, тэгээд 3 дугаар утас хоосон буцаа 4-ийн 2. За, бадгийн хэсэг ля минор, ми минор, ля минор, ре минор, до мажор, ля минор, д ре д ре ми минор, хуваалаа, за ля минор. За, цохилт. За, цохилт маань доошоо, доошоо, дээшээ, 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 доошоо, дээшээ, доошоо, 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 дээшээ, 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 доошоо, дээшээ, доошоо. За, дахилт хэсэг. За, аккордын дарааллууд AM DM C AM, дахиад AM, дахиад AM DM ми минор руу болоо AM. За, цохилт нь бадгийн цохилттой адилхан доошоо, доошоо, дээшээ, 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 доошоо, дээшээ, доошоо. За, дууны дунд хэсгийн bridge.. За, bridge хэсэг маань соль. До. Буцаад соль. Тэгээ ми мажор.